За бүгдэн өглөөний минь төргий бизнес мэд подкаст сонсогчдод. За манай вебинар өгсөн подкаст юм аа нэг дугаар хэлж байна. За энэ удаагийн сэдв маань Facebook алгоритмд нийцүүлж оновчтой маркетинг нэг сэдв байна. За 4 сарын 26-нд энэ сэдвэр 19 цагаас вебинар хичээл явагдана. За энэ сэдвэр ярилцахаар би Unstack Inc компани хамтран үүсгэн байгуулах Сарул хоёрыг өрөөдөө сайн байна уу та? Сайн байна уу. За баярлалаа. За тэгэхээр Facebook-ийн алгоритм энийг сонирхолтой сэдв, би бас өөрөө их сонирхдаг. За тэгтээ манай Сарул хоёр манай бас шин зөвлөх учраас вебинар данхуудаа бараг орж ирж байгаа тий. Тэгэхээр та өөрийгөө эхлээ тавч танилцуулахгүй юу? Тэгээс компанийхаа талаар тий. Ямар учиртай компани, юу хийдэг компани гэх юм дээр. За намайг Сарул хоёр гэдэг. За одоо яг Unstack Inc компани дээр хамтран үүсгэн байгуулагч, маркетинг алмаа дараа ажиллаж байгаа юм хүн байна. За миний бодлохоор яг үндсэн одоо сүүлийн 12 3 жил яг дижитал маркетинг, за анх эхлээ сошиал медиа маркетинг гэдгээр ажиллан гаргаа гэсэн. За тэрнээс хойш одоо сурталчны стратеги гэдэг ч юм уу. За одоо сүүлийн 2 жил байгууллагууд яаж одоо маркетинг дээр одоо бүтээгдэхүүн хөгжүүлэлт дээр ч юм уу тийм инновац хийж гарах вэ гэдэг талаар нэлээд ажиллахаар одоо Unstack Inc компани гэдэг энэ байгууллагаар нь ажиллаж байгаа. За сүүлийн жилүүдийн хугацаанд яг Facebook бол өдөр тутам өөрчлөгдөж байгаа бидний ажлын одоо амьдралын одоо юу нэ тий одоо бүхэл юмны хамгийн гол одоо зэвсэг түүл болж ирж байна тий. Энэ болохоор өдөр болгон ингээд өөрчлөгдөж идэг зүйл одоо шинжлэж идэг зүйл энийг бид нар ойлгохгүй. Одоо бизнес зорилохоор ажиллах нь бол бид нар өөрсдөө ойлгоцсон байх хэрэгтэй тий. Одоо бид нар хувийн шугамар бол одоо найс өгдөг хүрээнд бол сайн ажиллаж чадаад байна. За бизнес зорилгоор ажиллахад бас өөр төстэй ойлголтууд байдгаа. Одоо энэ мэдээллийг хүмүүст одоо түгэх одоо ажлыг сүлээ хийх жилүүдэд гэхийгээ явж байгаа юм хүм байгаа. За ярилаа. Тэгэхээр алгоритм гэхээр алгоритм юу гэдгээс асуухан зүйтэй гэж бодож जैन тий. Одоо нүдэнд үзэг гарт барьдаг нэг юм байгаад байгаа. Тэрийг бас тэгээ Facebook-ийн хаанаас нь олох нь ч гэдэг юм ийм бас хүмүүст бас нэг ойлголт өгөл. За яг одоо алгоритм гэхээр бидний нөгөө Facebook-ийн news feed гэж байдаг тий. Одоо home гэдэг баатнаар дахаар гарч ирдэг одоо тэр мэдээний одоо өрсөн тэр хэсэг. За юу гардаг вэ? Яагаад гарч ирдэг вэ гэсэн асуултаас ерөөхдөө яаж гардаг болох вэ гэдэг асуулт ер нь асуултад хариулт гарч ирдэг. Тэгэхээр бид нар энийг мэдснээр энэ агуулгыг ойлгосноор одоо хэрхэн хүмүүст юм харагдах контент бүтээх вэ гэдэг дээр нэлийн ойлголттой мэдлэгтэй болох боломжтой. Өнөөдөр агуулга бол ерөөхдөө энэ чиглэлээр байгаа. За Facebook-ийн алгоритм гэхээр одоо бид нар одоо Facebook төр чинь 2 тэрбум гаруй хэрэглэгч байна. За Facebook хуудас гэхээр одоо хэдэн тэрбум байгаа юм. За тэгээ бидний хийсэн группууд одоо юу гэдэг нь те зөндөө олон маш олон зүйлүүдийг тухайн хүнд зориулсан хэлбэрээр үүсгэж гаргахыг ерөөсөө алгоритм гүйцэтгэж ярьж байгаа гэсэн үг. Хэрвээ алгоритм байхгүй бол бид нэг одоо ямар ч юм харах боломжгүйгээр news feed нь маш хурдтай уурсах тийм хэрэгтэй хэрэггүй маш олон зүйл байх. Жишээ нь бид нар ч гэсэн өөртөө Facebook дээр нэг одоо 4-5,000 найзтай байлаа гэхэд одоо 2 тэрбум хүн биш юм аа гэхэд тэр найзуудынхаа мэдээлэлд бид нар ч ингэж живх ямар ч юм ашиглах шаардлагагүй болж ирнэ тийм. Энэ хүн үйл ажиллагаа тухайн хүнд нь зориулсан хэлбэр одоо машин learning гэж ярьдаг машин сургалт гэж ярьдаг тийм. Энэ зүйлээр одоо хамааруулж тухайн хүнд зориулсан байдлаар news feed-ийг өрж байгаа хэлбэрийг Facebook алгоритм гүйцэтгэж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бид нар яг хувь хүний мэдээлэл за хувь хүний news feed яаж гүйцэтгэх вэ гэхээс илүү бизнесийн байгууллагууд яг энэ алгоритм талаар юу мэдэх хэрэгтэй вэ гэдэг агуулгаар өнөөдөр нэлээд дэлгэрэнгүй ярих гэж бодож ирсэн байна. За баярлалаа. Тэгэхээр одоо Facebook маань одоо байгуулагдаад хэдэн жил болж байгаа лээ? За яг 2006 онд олгоомын төвшөндөө хүрсэн 2004 оноос ажиллана эхэлсэн гэж ярьдаг тийм. Тэрнээс хойш өнөөдөр хүртэл ингэ харуулын алгоритм яг ерөөхдөө одоо ховсж ирсэн тэр нэг одоо түүх хөгжлөх юм уу тийм тэр нь яаж өөрчлөгдөж ирсэн бэ? Тийм. За яг Facebook-ийн алгоритм гэхээр одоо 2004 оноос одоо Zuckerberg санаагаа олоод 2006 он хүртэл хүчил 2006 онд яг Facebook гэсэн нэрээр лонч хийгдсэн гэж ярьдаг тийм. 2007 онд news feed одоо like button гэдэг ч юм уу тийм. Энэ зүйлүүд гарч ирсэн. Одоо өнөөдрийг бидний ашигладаг одоо Facebook одоо бүрэн төрөнд орсон гэж ойлгодог. Тэр ихэвчлэн бол хамгийн анхны алгоритм бол 2009 онд гарч ирсэн байдаг. Тэр нь яг ямар хөө байдлаар гарч ирсэн гэхээр хамгийн олон лайк дарсан нийтлүүдийг хамгийн ихэнд байршуулах гэсэн алгоритмыг хамгийн анх бичсэн байдаг. За энэгээр нэлээд удаан явсан. За 2009 онд Facebook-аас нэлээд одоо өсөлтийн жил байсан тийм. За ийм байдлаар нэлээд явж хагаад сүүлдээ 2012-13 оноос эхлээд дараа шинжилгээтэй хийж эхэлсэн. За ерөөхдөө Facebook-ийн хувьд бол алгоритм бол за шин контентийг нээж тухайн хүнд одоо хамгийн сонирхож байгаа зүйлүүдийг нь харуулах. Мөн таалагдахгүй байгаа зүйлүүдээс нь салгах. Ийм хоёр зорилготой. Ерх утга санаа нь бол тийм. Тухайн хүн юу сонирхож байна, юу харж байна, юутай илүү ойрхон байхыг хүсэж байна. Одоо тэр зүйлүүдийг аль болох хурд хугацаанд өгөх, одоо мэдээлэх.
За одоо чинь нэг одоо дуучин болтын дундтай байлгэхэд болтын дуу сонсоход ч болохгүй шүү дээ. Тэрний төстөө дуунууд юу байна? Одоо тэрний одоо юу байна те? Өмсөн хувцс нь юу байна гэдэг ч юм уу. Маш олон зүйлүүдийг одоо машин лөрнөг нь ажиллаад одоо хиймэл оюуны системтэй бид тэр ньюс бидийг үржидэг гэж ойлгож байна. За тэрнээс хойш 2009 оноос хойш 2015 он гэхэд одоо сурчлагаа их нийтлсэн одоо хуудсуудыг хуудсуудын одоо оноог нь багасгаж эхэлсэн. Оноог нь багасгах гэдэг нь органик рич буюу одоо тэр хүмүүст хүрэх боломжийг нь арай жоохон багасгаж эхэлсэн. Яг харагдахгүй болгоогүй л те. Арай жоохон багасгаж эхэлсэн. За тэгээд 2015 C-Force гэдэг одоо баатан гарч ирсэн та бидний мэддэг. Ихэнх харах гэж байдаг. Тэр нь болохоор яг өөртөө news feed дээр одоо заавал энийг харна гэсэн юм пэйжийн мэдээллийг чухалчлах боломжийг бидэрт олгож ирсэн. Өмнө нь болохоор бид news feed дээр харахаас нааш эсвэл search хийгээд орхоос нааш тухайн одоо мэдээлэл хардаггүй харах боломжгүй байсан бол одоо бид нар яг C-Force гэдэг төвч 2015 онд нээсэн байдаг. За 2016 онд болохоор Facebook-аа хэрэглэж таалагдаагүй эсвэл шеэрлэггүй байсан ч гэсэн тухайн хүний одоо пост зарцуулж байгаа хугацааг нь дээр үнслээд энэ хүн дээр дуртай юм байна гэдэг алгоритм хөгжүүлсэн байдаг. Тэнгүүд одоо бидний одоо зарим нэг одоо ах ихшнэр байдаг. Одоо миний одоо news feed дүүрэн устрын мэдээлэлд дүүрэн байна. Эсвэл амар шар мэдээнууд их байна. Эсвэл нэр Монгол улс орыг дампуурлаас үрлээ гэж ярьдаг тийм. Яг нолуулхийн алгоритм дагуу болохоор тэр хүн тийм мэдээлэл үзээд байгаа учраас тийм мэдээллийг өгөөд байгаа байхгүй. Тэгэхээр хүн одоо жишээ тэр мэдээлэлд их хуцаа зарцуулаад байгаа учраас тэр нь өгөөд байгаа гэсэн ингийн ойлголтоор 2016 оноос шим алгоритмаар явж эхэлж байгаа. За түүний дараа 2017 оноос эхлээд одоо бидний мэддэг 17 хүртэл лайк гэсэн ганцхан реакшн тавьсан. Түүнээс хойш одоо лоу, ангри одоо хаха энтэр гэсэн реакшн гарч ирсэн тийм. Тэнгүүт одоо үндсэн одоо нэг юм сонгодог лайк гэсэн батнаас илүүтэй одоо бусад реакшнуудыг нь арай өндрөөр үнэлж эхэлсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл нэг постн дээр лайк дарах одоо тэрний доод байгаа постн дээр өөр пэйжн постн дээр лов дарах хоёр одоо онооны хувьд өөр байна гэсэн. Тэгэхээр лов дарах нь арай лайкнаас илүү оноотой учраас лов дарсан юм нь арай тань илүү таалагдчихна. Тиймээс учраас лайк дарснаас илүү ирэмж өгөө таны фид дээр гэсэн алгоритм ажиллаж эхэлж байгаа. За түүнээс хойш 2018 онд за одоо хэтрхи их нөгөөд сурчлагын агуулгууд, компани агуулгууд, бизнесийн зорилгоор агуулгууд маш их болоод ирснээс хойш одоо хүмүүс Facebook чонд ургууцж эхэлсэн. За тэнгууд алгоритм өөрчлөгдсөн. Тэр нь юу гэхээр хүмүүс хоорондын харилцааг илүү дэмжих бас одоо нэг байгууллагатай би ямар харилцдаг нь чухал биш. Миний найзууд, миний гэр бүлийн хүмүүс одоо тийм миний дотн байдаг хүмүүс тэр байгууллагын тухай ярьж байвал тэрийг надад харуулах гэдэг юм. Хүмүүс хоорондын харилцааг илүү тавьж эхэлсэн. Байгууллагын одоо алгоритмыг бууруулж эхэлсэн гэсэн. Тэнгууд энэ ч нэг бизнесийн байгууллагууд ч дахиад асуудал үүсч эхэлж байгаа тийм. Бид нэг контентын бодлогоор яах вэ? За одоо үндсэн яг органик ричэрээ бид нэг багасчлаа. Одоо яах вэ гэдэг байдлаар дахиад бид шинжлэх хэрэгтэй болж ирж байгаа. За тэрнээс ингээл хойш 18 онд 19 онд гэхээр одоо видеог илүү чухалчилж эхэлсэн. За одоо нэг минутаас илүү, за 3 минутаас илүү ингээд дуустал нь үзэгддэг контентыг энэ бол хүмүүс үзэгддэг юм одоо мэдээлэл авах үс сайн видео контент байна. Энийг хүмүүс харуулъя гэдэг алгоритмаар албаар сансан дэмждэг ч юм уу тийм. Иймэрхүү байдлаар чухалчилж харуулж ирсэн. За мөн одоо close friend буюу дотн найз гэсэн одоо юунууд гараж ирсэн тийм. Close friend-ийн агуулгуудыг одоо хамгийн түрүүлж харуулъя гэдэг. За тэгээд 20 онд бид нэг алгоритм тайлбарлаж эхэлсэн. Энэ мэдээлэл яг яагаад танд харагдаад байгаа юм бэ гэдэг би өөрөө мэддэг болж ирсэн. За энэ сурчлага танд яагаад харагдаад байгаа юм бэ гэдэг мэдээллүүдийг яг зарим нэг алгоритмынхаа одоо нууцуудыг гэх юм уу тийм. Facebook ингээл гараж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр иймэрхүү байдлаар ингээд хөгжиж явсаар одоо 2021-22 онд ингээд алгоритм хөгжиж явж байгаа. За алгоритм бол ойролцоогоор нэг жилд 1-2 удаа том том апдейтүүд. За зарим нөхцөлд бол 2-3 сардаа ч юм уу тийм. Баян хөгжиж, өөрчлөгдөж зүйл. За магадгүй одоо хоёулаа ярьж байгаа юм хагасчлын дараа хүн сонсвол худлаа ямар ч юм гэж магадгүй тийм зүйл болсон юм. Тэгэхээр алгоритм бол ерөөдөө Facebook-ийн үндсэн зорилгыг өөрсдөө тайлбарлахдаа хэрэглэгчд юунд дуртай байна, юуг үзэж аргалтай байдаг вэ, юуг үзэхээр одоо эвгүйцдэг вэ, тэр болгоныг нь судлаад нэг аргалтай байлгах, одоо хөгжих, фан байлгах одоо тийм зорилготой гэж өөрсдөө тайлбарлаж байгаа. Тэгэхээр алгоритм бол ерөөхдөө ингээд онцгийн дараалалаар бол ингээд тасралтгүй хөгжиж явж байгаа юм зүйл байна. Одоогоор яг Facebook алгоритм яг ямар төрлийн контентыг илүү дэмжиж байна? За яг хөө тэрэн дээр бол яг 22 оны байдлаар ихэр алгоритм болохоор ойролцоогоор 6 одоо сайнл буюу одоо тохион дээр нэгэн тулгуурж альж байгаа. Тэгээ энэ яриа руу орвол одоо яг өөрөө ч асуусан асуултанд та хариулах боломжтой болж ирж байна. За одоо болохоор яг ийм 6 төрлийн ойлголт байгаа даа. Одоо 2022 онд гэх юм уу тийм 2021 оны сүүлд алгоритм өөрчлөгдсөнөөс хойш. За энэ нь болохоор inventory гэдэг ойлголт байна. Signal гэдэг ойлголт байна. За prediction буюу одоо таамаглал гэдэг ойлголт байна тийм. За page-уудэр болохоор affinity score, age weight, time decay гэдэг ойлголтууд байгаа.
Тэгэхээр эдрийг ихдээс нь тайлбарлаад явахаар яг өөрөө чи асуусан асуултан дээр бүр хариулах юм болов уу гэж бодож байна. За ерөнхийдөө бол алгоритмыг одоо хүмүүст ойлгомжтойгоор дахиад нэг ингэдэг нэг богинохон тайлбарлахыг бол Facebook руу орж байгаа зүйлүүд одоо байгаа шүү дээ. Одоо user-ууд орж байна. За постууд орж байна. Янз бүрийн сурталчилгааны ads одоо boost постууд орж байна. Кампайнууд орж байна, тийм. За тэд нар ямар нэгэн тоо болж гарч байгаа. За reach буюу хэр их хүний feed дээр урсан. За engagement буюу хэр их хүний одоо хэр их хүн холбогдсон, тийм. Тэр постоор дамжиж. За fee буюу хэр их хүн үзсэн гэдэг ч юм уу, тийм. Эсвэл бүр цаашаа нь lead generation хэр их хүн дараа форум бүглээд орсон юм орсон гэдэг ч юм уу. Иймэрхүү зүйлүүд тоо болж гарч байгаа. Энэ тоонууд нь ямар нэгэн одоо үр дүн болж гарч байгаа, тийм. Одоо хоолны анхаарал өртөж гээ. Эсвэл ямар нэгэн компанид ажлын зорилго биелж гээ. За олон reaction одоо comment moment авлаа мавлаа гэдэг ч юм уу, тийм. Энэ зүйлүүд ингээд циклтэй байнг явж идэг. За тэгээ оролт энэ орж байгаа нөгөө хэрэглэгч постууд чинь гарч байгаа reach engagement болохын тулд алгоритм дамжиж байгаа. Орж байгаа зүйлээ гаргаж байгаа зүйл нь өөрөө алгоритм байхгүй. Тэгэхээр алгоритм ерөөсө дөрвөн зүйл дээр ач холбогдолч дөрвөн зүйлийн асуултанд хариулж явдаг. Нэг нь болохоо юуг хинт харуулах вэ? За хизээ ямар байдлаар харуулах вэ? За хэдийн их хугацааны туршид харуулах вэ? Одоо удаан харуулах уу? Нэг харуулаад өгч үү, тийм. За энэ постууд тэгээд одоо контентууд хэдэн оноо өгөх вэ? Ийм онооны систем цаана ажиллаж байгаа гэсэн. Та нарыг бидний одоо харилцаж байгаа зүйлүүд, үзэж байгаа зүйлүүд те бүгд онооны системээр явж байгаа гэж болж байна. Тэгэхээр энэ дээр ингээд цаашаа дэлгэрүүлээ ярихаар түрүүний миний хэлсэн inventory, signal, prediction гэдэг ойлголтууд ингээд эхнээс нь задлаад ярихад. За нэгдүгээр inventory гэдэг ойлголт байгаа. Энэ болохоор яг одоо ерөнхий бидний мэддэг бидний одоо лайк дарсан Facebook хуудсууд, илссэн бүлгүүд, за найз одоо Facebook friend-ууд, найзууд те. Энэ зүйлүүд одоо энд хамаарч байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл ингээд хэлбэл энэ зүйлүүд чинь танд харагдах хамгийн өндөр магадaltaй. Гэхдээ одоо бүх найзуудын зүйл харагдахгүй. Дараа өөр индикаторууд одоо өөр сайнлууд ажиллаж ийж энэ бүхэн өргөдөнө гэсэн санаа. Хоёрт нь болохоор саяны зүйлүүдийн оролцоо. Одоо сайнл гэж яриад байгаа тийм үг хийсэн үйлдэлүүд. Жишээ нь одоо би одоо чивт хоёр Facebook friend байлаа гэхэд би одоо банк өөртөө чинь харилцдаг дотны найз байгаад би ямар нэг юм шеэрлвэл чамд харагдах байхгүй. А бид хоёр найз ч гэсэн бид хоёр хоорондоо харилцаагүй ч юм уу тийм холбоогүй бол би 1000 юм шеэрлээд 1000 одоо өдөрт 10 20 пост хийж чамд юу ч харагдахгүй. Тэгэхээр энэ зүйлүүд бас хоорондоо их чухал, хоорондоо харилцаа их чухал гэдэг. За өөрүн чинь хувьд одоо өндөр оноотой одоо зүйл гэдэг нь одоо пост гэдэг ч юм уу, пэйж гэдэг ч юм уу, за гүрүп гэдэг ч юм уу, фрэнд гэдэг ч юм уу нэ. Тэдний оролцсон зүйл чинь танд харагдана гэсэн санаа байна. А яг бизнес пэйжүүдийн хувьд ерөөхдөө одоо юу гэдгийг пост хийхдээ за буст хийхдээ яг юун дээр анхаарах хэрэгтэй гэдэг юм. Тий. За яг буст гэхээр Facebook-эсээ бүр айгүй тийм том давсан ойлголт болчиход байгаа юм. Тий. Яг бас сурчлагын агуулгаар бид нар яаж вэ? За тэгэл бизнес менежер ашиглах хэрэгтэй. Ads менежер гээл одоо бид нар Ads яаж үсэх үү? Ads-ыг бид нар яаж цуглуулах үү? За яаж одоо хаанаас ямар дата одоо Ads цуглуулж тэрийг одоо хинт үрэх үү? Тэрийг яаж одоо look like буюу одоо гэж сонирхолтой хүмүүс рүү хүрэх үү мөрөх үү гэдэг ч юм уу тий. За буустны тухай яривал дуусахгүй сэдв тусгаад байна. Яг анхаарахтай 212 гээд ганц хоёр зүйл хэлвэл. Яг уу. Буусан дээр бол миний алгоритм ярьж байгаа учраас алгоритм талаас нь яривал хориглогддог зүйлүүд, за дэмждэг зүйлүүд гэж бас байгаа. Жишээ нь сурчлагын агуулгууд байна. За сурчлагын одоо нөгөө текст бичвэрүүд нь байна. Эдгээр бас чухал байдаг тийм. Facebook 2018 оноос хойш 18.5 сараас хойш Монгол хэлийг одоо 98.9% таньдаг болсон. Тэгэхээр бидний юу хийж байгааг одоо ямар сурчлагын контент өрөх гэдэг байгааг бүгдийг нь мэддэг басан гэсэн үг. Тэгэхээр одоо сэдвийн одоо агуулга нь жишээ нь одоо мөнгөтэй болох арга гэдэг ч юм уу, эсвэл шашны тийм зан үйлийн тухай ч юм уу тий. Эсвэл одоо хүнийг одоо тийм садар самуу гэдэг ч юм уу, гэмт хэрэгт урайлан дуудсан муудсан агуулга байж магадгүй тийм зүйлүүд их гэдэг ч юм уу. За сүүлийн үед нөгөө эрүүл мэндийн амлалт тэр нэлийн хориг тавьж эхэлж байгаа. Алгоритмын хувьд. Тэгэхээр эрүүл мэндийн амлалт одоо жишээ нь сүүлд надад нэг шалбаж байгаа. Кето хоолны ресторан тийм. Кето хоол идснээр 5 кг 7 өдөр дотор 3-5 кг турнаа гэж бичсэн чинь Facebook тэрийг нь эрүүл мэндийн амлалт өгсөн. Хүн 3-5 кг турахгүй бол яах юм бэ гэдэг байдлаар эрүүл мэндийн амлалт өгсөн гэж Facebook пэйжийг нь unpublish болгож байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ бүх зүйлүүд чинь өөрөө Facebook-ийн одоо хяналтанд байгаа бид хинж байгаа учраас энийг бас алгоритм талаасаа тийм Facebook постерөөс ойлгох хэрэгтэй. Нөгөө талаас Facebook бас нөгөө царай таньдаг юм recognition системтэй байгаад байна. Тэгэхээр тэрэн дээр бид нар бас харуул бас нэлээд олон зүйлүүд яригдана. Царай, за одоо битүүд таних зургийг ерөнхийдөө бүтнээр нь таних одоо ойлгох тэр одоо систем одоо ажиллаж байна шүү дээ, тийм. Тэнгүүд энд чинь болохоор бид нарт
бас оноо өгч байгаа. За зурган дээр оноо өгч байгаа. Мэдээж текстээр оноо гэсэн ингээд төрүүл хэлсэн тийм. Зурган дээр болохоор ямар зургууд илүү дэмжигдэх тань вэхэр одоо хүмүүс нэг хүмүүс хүмүүстэй нэгээс олон тооны хүмүүс. Тэр нь эрэгтэй эмэгтэй хүмүүс байвал зүгээр царай гарсан байвал зүгээр тийм. Энэмсгэлсэн нүд нээлттэй зогсож байгаа байвал өндөр оноотой. Хүүхэд амт нохоо орсон бол бас өндөр оноотой. За дээрэс нөгөө байгаль өдрийн цаг гой уул ус мод тийм байвал бас өндөр оноотой байгаа тийм. Дээрэс нөгөө хүн аз жаргал билээд одоо ролк мальк гэдэг ч юм уу, сёрфинг мөрөн гэдэг ч юм уу тийм. Тийм одоо спортын юм гоё юм эрч хүчтэй зүйлүүд өндөр оноотой байгаад байдаг. Эсэргээрээ хүн байхгүй эсвэл ганцаараа эсвэл цааш хараа сууж байгаа хүн хүний оноог нь багасгаж байгаа. Дээрэс нь царай гараагүй бол эсвэл сөрөг царайны турх гаргасан бол оноог нь багасгаж байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь одоо байгалийн гэрэлгүй бүгдгэр бол оноо багасгаж байгаа. Доромжлол одоо цус буу муу одоо тийм агуулсан. Манайхан ч юм тэгээд фэйсбүүкээр нь хараал хэлэх аягүй дуртай шүү дээ. Энэ яг одоо яаж нөлөөлөх вэ? Яг хөө бизнесийн байгууллагууд нэг хараал хэлээд байгаа байх тийм. Энэ бол хоёулаа адвертайз бүүсний тухай ярьж байгаа шүү дээ. Тухайн одоо хараал хийсэн пост яг гарахгүй гэдэг нь одоо хаашийн бизнес байгууллагууд ашиглаж байгаа учраас нэг юм хараал хийгээд ах зүйл гардаг. За энэ дээр нөгөө оноо багтаа гэдэг зүйл дээр нэг зүйл одоо бидний баян ашигладаг нэг одоо алдаа гэх юм уу юу вэ? Зурган дээр тексттэй пострууд яг оноо багсчихдаг. Одоо бид нар одоо миний зургийг тавьснаа доор нь одоо тийм газар ажилтдаг термээр одоо ийм үг хэллээ. Квот мотод байдаг шээ тийм постуудын оноо баг байдаг. А баг гэдэг нь одоо харагдах уу гэсэн үг биш л тийм. Бусад одоо тийм биш зургнуудаасаа баг нотол гэсэн үг байхгүй тэрний доор эрэмблэгдэнэ гэсэн санаа байхгүй тийм. Тэгээ тийм байдаг. Тэнгүүт одоо бид нар зургийнхаа 20%-аас илүүгүй тексттэй байвал фейсбુક тэрийг нь одоо зүг байна гэж хүлээж аваад одоо тэр нь одоо оноог нь хэвэн байлгадаг ч юм уу тийм. Тиймэрхүү зүйлүүд байна. За бүүсний хувьд асуухад бол дүрсэн дээр, текстэн дээр бид нар алгоритмын хувьд бол ингээд заавал анхаарах хэрэгтэй. За дээрэс нь бүр нөгөө бүүсний тухай ярил одоо бид нар аудиенсээ зөв сонгох хэрэгтэй, өөрсдөө гэсэн дата дээрээ сурлах хэрэгтэй, мэрэгтэй гэсэн. Тэрийг вебинар дээр магадгүй илүү детальчилж яаж болох юм тий. За баярлалаа. Тэгэхээр одоо яг нөгөө маркетингтэйгээ холбож асуух гээд байна л да. Ер нь яг фейсбүүкээр дамжуулж ийн дижитал маркетинг хийж байгаа газруудын одоо нийтлэг алдаа гэвэл таны анзаардаг ер нь яг юу гэдэг вэ? Нийтлэг алдаанууд. За яг нь дижитал маркетинг гэх нэг зүйл үргэн сэтгэл болох байх. Яг зөвхөн фейсбүүк төр гэвэл одоо фейсбүүк маркетинг гэхээр одоо дижитал маркетинг гэхээр бид нар маркетингийн бүр цогц том төлөвлөгөө одоо тийм стратеги нь ерөөсөн онлайн хэлбэр нь багхгүй. Тэрнээс маркетингаас тусдаа ойлголч юм уу? Эсвэл маркетинг хэрэггүй, дижитал маркетинг хэрэгтэй гэдэг ойлголт руу манайх нь итгэх хэлбэр гэдэг тийм зүйл огтосоо биш. Бид нар бизнес стратеги гаргадаг тийм бизнес стратеги гаргана. Тэрний дараа бид нар нөгөө санхүү махүү маркетингийн планууд стратеги гаргана. Тэрний дараа маркетингийн план гаргана, тэгээш план гаргана тийм. Энэ зүйлүүдийн онлайн хөвлбрийг л бид нар одоо онлайн маркетинг, дижитал маркетинг, фейсбુક маркетинг гэж яриад. Тэр энэ зүйлийгээ бид нэр анханасаа тэгж харахгүйгээр за маркетинг планы төр хойшо тавья. Хэвлээ одоо дижитал маркетинг дээр төлхөө анхаарын дижитал маркетинг дээр яах вэ гэдэг байдлаар явдаг. Тэгээд дээрэс нь манайхан нөгөө маркетинг хийж гэн гэхээр аюут юм нөгөө сурчлага бүтээх одоо алхмууд гэдэг. Одоо эхлээл бизнесийн плангаар хурцтай судлах бүтээтүүнээ таних манайх гэл те. Яг энэ 11 алхмын манайхан яг хамгийн доороос нь хэлж явдаг. Нэгдгээс нь 11-дгээс. 11-д ажил жишээ нь гүйцэтгэл хийх юм их вэ гэдэг. Дотоод баг үзлэх үү, авсарсан хийх үү. Энэ бол 11-д ажил байхгүй. Тэрний 10-д ажил нь болохоор яг зохиол гарах. За одоо булан тойрол тэрч үдсэн гараад ирэхээр хүүхэд өдөөсн гүгээд мүгээд гал ярьдаг шээ тийм. Энэ зүйлүүд бол бүр 10-д ажил. За тэгэл төсөм үсүгэл. Тэнгүүт манайх яг доороос нь хэлж яадаг учраас сурчлахад дуусан гут утас дуурхаа болт. Тэгэхээр одоо сурчлахад дуусан гут үр дүн одоо утас дуурхаа болж байгаа бол энэ бол сурчлахаа биш байна. Энэ бол зүгээр одоо нэг юм контент байна л гэж одоо бид үзэх гээд шээ тийм. Сайн сурчлахаа гэдэг бол одоо хүмүүсийн анхаачлалын хүрээд тэнцэнэ үлдээд байна санагдчих хэвээр зүйл байхгүй. Тэр зүйлүүдийг бид нэр одоо онлайн дээр бид яаж буулгах вэ гэдэгтэй Facebook алгоритмга дагуу бодоод Facebook чинь ингэж ажилтдаг, энийг дэмждэггүй гэдэг байдлаар тусдаа түүл учраас тусдаа бид нэг дахиж зураг авалт хийдэг ч юм уу тий. Дахиж одоо өөр байдлаар ажилтдаг ч юм уу. Эсвэл манайхан ч нөгөө телевизээр явуулж байгаа сурчлагаа шууд Facebook дээр тавиал бүслэдэг байгаа шүү дээ тий. Энэ бол ерөөсөө яг нуулах үйл хэд одоо үргүй зардал واخгүй. Ямар нэгэн байдлаар яг сурчлага хийж байгаа нөхцөлд нэг импакт үзүүлнэ л дээ. Тэгэл одоо хүмүүс лайк таарна, вав таарна тий. Хөө хааны маань ял асууна. Тэгээ бүс зөкслөө тэр бол хэрэггүй болж байгаа. Тэгэхээр бид нар анханасаа төлөвлөхгүйгээр анханасаа маркетинг гэдэг том зүйлийг харахгүйгээр зөвхөн дижитал, зөвхөн Facebook, зөвхөн сошиал гэж хараад явах нь өөр алдаа гэж миний хувьд бол харддаг. Одоо нэг зүйл бас асуумрагны үгээр одоо ч нэг контент маркетинг гэж ярьдаг болсон контент хийдэг газар үзэнтэй болсон тий бичдэг барьдаг яадаг
Тэгэхээр яг тэр контентоо оо Facebook-ээр шеэрлж оо ямар нэг линк байдлаар те шеэрлж байгаа үед юу анхаарах вэ? Ер нь яг Facebook алгоритм тэр линкүүдийг ер нь хэр дэмждгийг те яг энэ дээр оо заах үү. Алгоритмын хувьд бол яг одоо постны нэг 4 5 төрөл байгаа штэ. За видео, зураг, за текст, одоо нөгөө линктэй мэдээ те, артиклууд. За тэгээ хаос, blank text. А видео дотор бас нөгөө нэг энгийн видео, лайв видеогээ задарч байгаа. Ерөөсө яг нэгэн зэрэг одоо энэ постуудыг хийлээ гэхэд хамгийн өндөр органик хандлттай нугаса лайв видео гэдэг. Ягаад тэгэхэр лайв видеогоос өөр ямар ч пост хүний хүнд notification-аар очдог байхгүй. Хамгийн сүүлд интеракт хийсэн хүмүүстэр энэ одоо лайв видео эхэлж шүү гэдэг байдлаар бид notification үздэг тийм. Facebook хэрэглэгчдийн 98.2% нь гэж сүүлд судалгаа сонссон notification-аа шалгадаг байхгүй. Одоо 0.8% нь одоо notification-аа шалгадаг хүмүүс юм байлгүй тийм. Мэдгүй. Тэгэхэр тийм учраас ямар нэгэн байдлаар notification очиж байгаа учраас тэрэнд одоо лайв видео хамгийн чухал. Дараа нь видео орж байгаа. Яг одоо чагсаалтаар бол тийм. Тэгээд зургийн видео. За тэгээд линктэй мэдээ, article гэсэн үг. За тэгээд хоосон текст. Хоосон текст бол хамгийн бага нот ирэмлэгдэнэ. А гэхдээ тухайн хүний бас сонирхол бас байж болно. Алгоритмын хувьд бол тэр хүн видео үздэггүй дандаа текст уншдаг бол текстийг нь төрүүлж тавих магадлалтай. Тэгэхээр бид нар юуг хүргвэл сайн хүрэх вэ гэдэг нь өөрөө буруу асуулт ууж таарч. Тухайн хүн нь өөрөө яг ямар хүн бэ гэдгээ та нар өөртөө зөв тооцож чадсан бол тухайн хүнийх одоо персона гаргаж штэ тэ бид энд хүрэх гэдэг персона гаргасан бол тэр хүн маань артикл уншдаг юм а баян артикл уншдаг гэвэл та нар артикл хийгээд ахын зөв тэр хүн видео үздэг хүмүүс байна гэвэл та нар видеогоор юм хүрэх зөв байгаа даа. Тэгэхээр хэрэглэгч нь юу хүсэж байгаа гэдгээсээ юу илүү дэмждэг вэ гэдгээсээ хамаарч контент ямар хэлбэр хүрэх вэ гэдэг нь бидний бодлоготой ажиллах таарч. А тэрнээс биш хамгийн сайн нь видео юм байна гэж одоо мэдээний одоо вебсайт бүх мэдээг видео болгоод тань гэсэн үг биш байхгүй тий. Хэрэглэгчээ бид нар сонгож. Манайхын ч үл одоо лайвыг л бас тол тол ашиглаж байна шүү дээ. За тий. Яг нь бизнесийн байгууллагууд одоо нөгөө эхлээд биччихэд дараа нь лайваар цацсах тий. Тиймэрхүү зүйлүүдийг нэлээд төлхөө ашигладаг. Одоо лайв үүд чинь нэлээд алдаагаар техникийн ч юм уу агуулсан ч юм уу тий. Тийм байдлаар нэлээд явж байгаа. Угаасаа яг лайвын зорилго нь анхнаас тэгж гарч ирсэн байна. Бизнес байгууллагын хувьд бол хувь хүмүүс бол өөр шүү дээ. За баярлаа. Тэгэхээр сүүлчийн асуулт юм байна л да. Одоо 26-нд болох вебинараар та яг хоёр чухал зүйлийг, дэмби хоёр чухал зүйлийг заана гэдээ хэлвэл уулгаасаа тий. За яг хуу. А нэгдүгээрт бол Facebook-ийн бид нар яг яаж ажилтгийг яг бид нар бүрэн гүйцэд ойлгох хэрэгтэй. Энэ пост яагаад надад хамгийн ихэнд харагдаад байгаа юм бэ? Энэ пост яагаад надад харагдахгүй байгаа юм бэ? Энэ пост яагаад энэний доор ирэмтлэгдэж байгаа юм бэ гэдгийг яг бүрэн дүр ойлголтдох болно гэсэн үг. Тэгэхээр бид нар эсрэг талаас нь бодохоор ямар постууд одоо над шиг хүний хамгийн дээр нэрмэлэгдэж байгаа юм, ямар постууд доор нь ороод эсвэл бүр харагдахгүй байгаа юм бэ гэдгийг ойлголттой болно. Тэгэхээр энийг ойлгосны дараа бид нар контент маркетинг ч юм уу, тэгээ Facebook маркетинг ярих боломжтой болж эхэлж байгаа юм байна. Нэгдүгээр нь а хоёрдугаар Facebook-ийн одоо өөрчлөлтүүд байнга явагдаж байгаа. Бид нар одоо шинэ тутам ямар ямар өөрчлөлтүүд байгаа тань, ямар ямар ойлголтууд байгаа тань тийм. Тэр болгоныг бид нар одоо ойлгож явах хэрэгтэй, мэдж явах хэрэгтэй. Өдөр болгон өөрчлөгдөж байгаа технологийн зүйлтэй бид нар нэг одоо сургалтын суудсан одоо би өөртөө мэддэг болчлаа гэх ойлголт бас биш болчиход байгаа. Тэг өдөр болгон шинжлэх ухааны зүйлүүдэд ойрхон байх их сургалчуудыг за өдөр болгон тэр мэдээллүүдийг хаанаас авч болох вэ? Яаж ашиглаж болох вэ? Тэр нь юу вэ гэдэг ч юм уу тийм. Энэ агуулгуудыг би нэлээд төлхөө үргэе гэж бодож байгаа. Яруус энэ бол одоо хатуу энэ шүү, энээс өөр өөртөө зам байхгүй шүү гэдэг агуулга бол би ярих боломжгүй байхгүй тийм. Одоогийн байдлаар юм байна. А цаашдаа та нар ийм байдлаар одоо өөрсдөө хөгжүүлээрэ лавшруулаарэ гэдэг байдлаар үүтэ мэдээлүүлж явна. За баярлаа. За тэгэхээр подкастын манд орын төрөйд өндөрлж гээ. За манай подкастын зочноор Unstank Inc компани хамтруусан байгуулагч Сарвал Баяр бас дижитал маркетер гэдэг том тодорхойлолттэй тий. За баярлаа. За тэгээд миний хувьд бол асуух зүйл их байсан ч гэсэн вебинар дээр илүү дэлгэрэнгүй асуух хэрэгтэй гэж бодож байна. Подкастера хамаг агуулга ярьж болохгүй тийм ээ. За тэгээд 4 сарын 26-ны вебинарт бүртгүүлэхийг хүсвэл та бүхэн бичлэгийн доор явж байгаа линкээр бүртгүүлж болно шүү гэдэг хэллээ. Танд баярлалаа. Баярлалаа. За баярлалаа.